Сайн бацаа нөө их хүмүүс сонсогч нараа ингээд очисаа юу гэдэг үл мэдэх подкастын маань дараагийн дугаарт шүтээсийн хүмүүлийн техникийн багш Мөнх Эрдэнэ оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэнд төргий. За энэ өдрийн мэнд төргий аа хөрсөн тохиоллоо. За та бас сонсогч нарт маань бас өөрийгөө танилцуулаач. Тэ. За намайг Мөнх Эрдэнэ гэдэг одоо 2011 оноос хойш би шинжлэх ухааны технологи сургуулийн хүмүүнлэгийн техникд техникийн нэр хийдэд өөрчлөгдсөн. Гэхдээ одоогөр бол хүмүүнлэгийн техник гэж байгаа. Тэнд багшилж байна. За оюутны нөгөө хичээл сонголтоор энэ семестрт ямар хичээл гарах вэ гэдгээс шалтгаалж ямар хичээл заах маань тодордог. Тэгээ ер нь 6 7 хичээл би ер нь тэр цагаас хойш цаасан. Голдуу бол Монголын төв цаасан. За тэгээд антрополог, соёл судлал, нийгмийн ухааны онол гэдэг янз бүрийн хичээл заадаг та. За, ерөнхийдөө нөгөө нэг яриагаа эхлэхээс өмнө зочноо бас товч нэмэлт нөгөө мэдээллүүдийг өгсөн дээр ах гэж бодож байна. За, бүгдээрээ хэрвээ та бүхэн манаас сонсогч нар хэрвээ үзсэн бол Rock and Rollers гэдэг YouTube channel-ыг бас мөхөлд нах маань миний хувьд бол одоо нөгөө нэг яг тэр хуцааг ин ах үзэл ер нь бол энэ Австралийн аварч гэдэг зүйлийг бол бас нэлээд сайн мэдчих авч ирсэн. Тэгээд ийм одоо яг нэг мэдлэгийг түгээх залуу хүн байгаа. Тэгээд сая бас Америк Монгол судлалын төвийн нөгөө зуны сургууль тэрийг ерөөхдөө бас зохион байгуулалт оролцож ирсэн тий. Тий. За өнгөрсөн жилийн гэвч одоо ковидгээ зогссон. За тэгэхээр таны ер нь мэрэгжил юу вэ? Тэг яг миний одоо үндсэн мэрэгжил бол их товчоор бол антрополог гэж хэлдэг. Нийгмийн антрополог гэх юм бол арай хүмүүст ойлгомжтой болох юм мэрэгжил байгаа. За антрополог гэхэлэр хүмүүс бол одоо хүн судлал гэсэн үг гэдэг нь бол хайрцангуй ойлгож байгаа. А тэгээ ойлгохдоо биологийн хүн судлал гэдэг юм уу тэр утгаас нэг бол өөрөөр хэлбэл хүн чинь юм биологи амт шүү дээ тий. Одоо энэ хүний янз бүрийн ген, генетик одоо тэгэл усны өнгөдний өнгөдрийг бол судлалдаг тийм ухаан байна. Нэг бол хүмүүс их мэдчихэнэ. Одоо нөгөө ерөнхий биологиос бол арай өөр тий. За энэ ухаанаар нь мэдээд байдаг. Гэтэл эн чин дахиад дотроо бол одоо нийгмийн антрополог гэдэг маш том салбар байдаг. Хүн гэдэг гол судлах тухайн айгаал нэг нь магадгүй одоо биологийн үүднээс судалж байгаа бол нөгөөх нь нийгмийн үүднээс судалж байгаа. За хүн биологийн үүднээсээ адилхан маш олон шинж чанар байна. Гэтэл ялгаатай зөрүүтэй шинж чанарууд ч ихсэн байна. Гэтэл яг нөгөө нийгмийн үүднээсээ ч ихсэн бас гадна ялгаатай шинж чанар нь бол тэрнээс нэг байдаг л да. Тэгэхээр энэ талаас нь одоо судалдаг, энэ талаас нь янз бүрийн судалгаа хийдэг. Одоо их төвчөр гэдэг юм уу хүмүүст ойлгомжтой байдлуудаас нь тайлбарлах гэж үзэх юм бол одоо нийгэм судлал гэх юм уу тий тэгж хэлж болохоор мэрэгжил социологитой их төстэй улс төр социолог одоо энэ бусад нийгмийн ухаануудтай их төстэй ийм ухаан юм баг. Тэгээ энэгээр бол одоо би мөсөд төгсөөд сүүлд саяын жил төр хөгжил судлал гэдэг ухаанаар бас Австрали Мельбурний сургуульд мастер амгаалсан. За хөгжил судлал бол илүү би тас ухаан гэхээс илүү одоо тийм салбар дунд ингэж хэлж байгаа. Англиар interdisciplinary гэж. Энэ ухааныг одоо хөгжил судлал гэдэг ухааныг үүсгэж гэсэн одоо миний суур мэрэгжил болох энэ антрополог маш их оролцсон байдаг байхгүй юу? Бүр их голлох нөлөөтэй оролцсон байдаг. Тийм учраас би хэрэгээр энэ мэрэгжлийг сонгосон. Тэгээ ингээд нэр нь өөр болж үнэндээ би одоо ингээд антропологоор л яваа гэсэн үг байхгүй юу? Антропологч гэсэн хөгжлийг судлалдаг ийм салбар байна. Тэгээд ингээд миний мэрэгжлийн аа тэгээд одоо магадгүй би ингээд судалгаа хийж нэг сургууль багшлж байна. Их сургууль зөвхөн багшлахгүй судалгаа хийх ёстой шүү дээ. Миний судалгааны одоо гол үндсэн чиглэл болохоор юу болж таарч байгаа юм гэхээр энэ нэг юм хөгжил гэдэг зүйлийн тухай болж байгаа байхгүй юу? Аа тэгээд ийм мэрэгжэлтэй одоо жаахан Монголд бол ховорхон ер нь дэлхийн дахинд бас жаахан тийм түгээмэл хөш мэрэгжил л дээ. Гэхдээ илүү одоо нөгөө судлаач гэдэг үднээс нь явуул их түгээмэл болчихно. Аа одоо нэг нэг юм юу яриа яваад байдаг шүү дээ. За яриач гэж дээ ер нь бол бас улс орнуудыг ингээд ангилаад байдаг гэж юм шиг тий.
одоо өндөр хөгжүүлтэй орон, одоо дараа буура орон хөгжих гэж яваа, хөгжиж яваа орон ч гэдэг юм тийм. Нэг ийм юм яригадаад идэг штэ. Тэгэнгүүт манайх одоо жишээлбэл өндөр хөгжүүлтэй орон гэдэг ингээд хэлсэн чинь тэр өстө буруутсан ч гэдэг юм уу, нэг ийм хэсэг яриа явсан тийм. Тэгэхээр энэ энийг одоо ингээд та задлаад тайлбарлавал яг аль нь өндөр хөгжүүлтэй орон, алиг нь дараа буура тийм хөгжүүлэл рүү ер нь явж байгаа орон ч гэдэг юм уу, хөгжиж буй гэдэг тийм статус ер нь байлгад юм бэ. Ер нь бол одоо юу гэдэг юм, судалгаа шинжилгээ шинжилх ухааныхаа үүднээс бол судлаач хүн болвол ийм янз бүрийн яриаг бол мэдээж сонсож анхаарч энэ яагаад ингэж байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Гэхдээ гол хийх ажил маань болвол судалгааны цохол бүтээл дээр одоо тийм гарч байгаа судалгаанууд байгаа шүү дээ. Тэн дээр юу гэж үзэж яаж вэ? Тэр одоо ерөнхийдөө ингэж аливаа асуудлыг юу гэж тодорхойлдог болсон байна гэдгээр чиг авч явдаг л да. Гэтэл нөгөө нийгэм нийт олонх маань бол тэр бүх судалгаа уншихгүй шүү дээ. За ялангуяа Монголд бол уншихгүй хоёр үндсэн шалтгаан байгаа. Нэгт бол нөгөө хэлний бэрхшээл. Энэ шинжлэх ухаан гэдэг чинь бол ер нь ингээд англи хэлний ойрхцсан юм салбар шүү дээ. Тэ одоо шинэ зөвхөн интернет байгаа мэдээллийн одоо хэдэн хүмүүсийн магадгүй 80 70% нь бол англиар байдаг бах. Гэхдээ шинжлэх ухаан чинь бас яг тийм байхгүй юу? Маш их англиар байдаг. Хоёр дахь нэг үндсэн шалтгаан нь бол манай их сургуулиуд одоо өөр юу гэдэг юм мэдлэг түгээдэг нэг юм газрууд байгаа шүү дээ, тийм ээ. Өөрөө шинжлэх ухааны бүтээл одоо унших боломж ор хангагдаагүй гэсэн үг байхгүй юу? Одоо жишээ нь ингээд барууны гэдэг ч юм уу, эсвэл заавал барууны халдгүй шүү дээ, нэг юм аятайхан судалгаа шинжилгээндээ анхаардаг альц сургуулийн судалгааны байгууллагын интернетэд нь холбогдсон байлаа гэд бид нар ингээд гуглдээл дурын мэдээллийн гаргаад ирдэг шиг тэдний тусгай нөгөө мэдээллийн бааз руу ороод одоо номын сан гэм электрон номын сан гэсэн үг шүү дээ, тийм ороод дураараа бид нар ингээд судалгаа шинжилгээний бүтээлүүдийг гаргаж ирээл гугл дээр бид нар нэг хийгээл ингээд дураараа хайдаг шүү дээ, тийм яг тэр шиг ажилтгийг юм тусгай одоо сөрч инжин тийм байдаг хөхгүй. Гэтэл Монголын сургуулиуд чи тгийж чадахгүй шүү дээ, байхгүй. Тэгэл Монгол төрөл бид нар чи тэгэл найс төвтөсөн гоогаал энэ өгүүлэлт тат өгөөч, энэ өгүүлэлт тат өгөөч гэл ингээд мэлвчээ сууж идэх хөхгүй. Тэрэндээ мөнгө төлж манайхаа авдаг. Ингэнгүүт бид нар хаанаас мэдээлэл авдаг вэ гэдгээ ойлгох хэрэгтэй. Тэгээ мэдээлэл дээрээс нь бидний мэдлэгийг их сурвалж юу вэ гэдгээ бодох хэрэгтэй, хөхгүй. Ингэнгүүт бидний хамгийн найдвартай мэдлэгийг их сурвалж ийг нь бол одоо энэ олон улсын байгууллагуудын гаргадаг тайлан, энэ төсөл ийм илби юмуд орж эхэлж байгаа. Тэгээд одоо нүүбэс тэглээ, дэлхийн банкнаас тэглээ, одоо юу гэдэг чинь тийм ингэж ярьдаг. Гэтэл эдний чинь бол яг цэвэр гэдэг юм уу, академик судалгаанд бол тэр бүр анхдагч их сурулж одоо эрдэм шинжилгээний бүтээл судалгаа гэж үздэггүй байхгүй юу? Тэдрийг бол ингээд зүгээр тоон дата авахд бол ашигладаг болохоос ш. Тэдрийн дүгнэлт эдгээр чинь тэднэрийн субъектив нөлөө орсон дүгнэлт тоххой. Эрдэм шинжилгээний ажил тийм байж болохгүй. Гэтэл нөгөө яг чиний асууж байгаа одоо би жоох урт туршил ажиллаа уучлаарай. Чиний асууж байгаа тэр хөгжсөн хөгжөөгүй гэж байгаа энэ яриа бол тэр байгууллагуудын гаргаж ирсэн яриа байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол хувь судлаач чи нэг аль нэг академик эрдэм шинжилгээний тэнхимд харьяалагддаг одоо жишээ нь юу гэдэг Оксфорд их сургуулийн хөгжил судлалын тэнхимж бай гэж бодъё л дээ. Би байдаг үг нь мэдэхгүй шуучлаараа. Тэрний профессор хүн оюутнуудаа орж ирсэн ээ. За англи бол одоо ингээд хөгжсөн улсаа. За Монгол бол одоо хөгжиж байгаа улсаа гэтэр гэж ярих юм бол маш субъектив. Бүр ингээд жишээг нь хүндрүүлээ цаашаа ярих юм бол бүр ялгуурлан гадуурхалтыг ярьж байгаа юм болох байхгүй юу? Нөгөө улсуудын хувьд бол тодорхой. Яг тэгэхээр хөгжил гэдэг энэ ойлголт өнөөгийн бидний энэ ойлгодог ойлголт чинь хэдэлхэн 2 дугаар дайны дараа ялангуяа Америкчууд Европт тусалж байгаа тэр маршлын төлөвлөгөө гэж байна. Европыг сэргэн босгоход одоо 2 дугаар дайнаас нь хойш сэргэн босгоход тий зориулж гаргасан тэр тусламжаас үүдэлтэй байхгүй бидний одоо энэ ойлголт. Тэгээд Америк бол ямар зорилгоор тэрийг гаргасан гэдэг нь бол мэдээж тодорхой. Өөртөө нэг холбоотон бий болгоно.
өөрөөлөх юм бол одоо хөгжил гэдэг бол гадны нэг тусламж орж ирээд тэгээд тэр ус хөгждөг гэж ойлгож шүү дээ хүмүүс. Аа монголч гэсэн тийм шүү дээ. Жишээ нь одоо 90 оноос хойш хувирсан хэрэглэгдсэн гэдэг юм уу бүтээгдсэн бүх юмд гадны айл нэг байгууллагын зөвлөгөө орсон шүү дээ. Манайд бол тэр үед үндсэн хөлөнд ч орсон. Бүх хөлөнд гадны айл нэг байгууллагын зөвлөгөө орсон. Та нар энийг ингэж өөрчил. Яагаад ингэж өөрчлөх өстэй? Хөө танаах ч хөгжиж яваа уус шүү дээ. Манаах ч хөгжиж уус. Дэлхийн олон нийтийн жишээ ийм байдаг. Махи. За тэгвэл та нарт одоо энийг чинь ингэ сайжруулах бид нэр 20 сая долларын тусламж үзүүлэх. Аггүй юу? Аггүй болвол уучлаарай бид нар дүүлийн сонирх бол энэ санхүүжүүлэх бодол алгаа. Тэгэл хэлчихэ. За энэ бол ингэ судалгаагаар илүү юмар ингэ тодорхой болсон ийм зүйл учраас олон улсын байгууллагууд элдэв юмнууд бол энийг харьцангуй яриад чадаад ах боломжтой. За гэвч сүүлийн үед олон улсын байгууллагууд ч гэсэн энэ нэр томьёоноос татгалзаж эхэлсэн. Оо бид нар ингэж нэрээ улс орныг янз бүрээр ингэж хуваадаг, хөгжсөн хөгжөөгүй ийм тийм гэж хэлдэг. Энд чинь ер нь тэгвэл ёс зүйднээсээ болох юм уу? Хүнд ёс суртахуун гэж байх хэвчтэй. Биднэрт ямар эрх мэдэл authority байгаа болоод биний улсын хөгжсөн гэдэг нөгөөг нь хөгжөөгүй гэж хэлээд байгаа юм бэ? Ингэж болохгүй. А харин энийгэн зүгээр л англил гэдэг үгднээс нь харж хэмжижээ яа гэж. Тэгэхээр одоо чи өөрийнхөө асуусан асуултыг бодход тэр дээрэс нь хүмүүсийн ярьж байгаа яриач гэсэн анзаархад энийг зүгээр англил гэж хэрглээд байгаа мó эсвэл дээр доор гэж хэрглээд байгаа мó гэдгийг анхаарах хэрэгтэй. Англил гэдгээр нь би юу хэлэх гэдэг магадгүй оновчтой үг биш байж магадгүй. Англил гэдгээр нь юу хэлэх гэдэг юм тэгэхээр төрти тэргүй улс орон нийгэм ялгаатай чи нэг юм системд оруулж ойлгох гээд байгаа байхгүй юу? Ойлгоход амар болох гэж одоо жишээ нь хурд тооны хурд байгаа шүү дээ. 2 2-ын тэг 3 3 нь тэ. Яах гэж бид нар тэрийг гаргаад байгаа гэдэг чинь нөгөө талдаа биднэрт тийм цэгцтэй байх ёстой байхгүй юу? Жишээ нь ингээл ямар нэг юм үзлээ бид нар ингээл цэгцтэй системтэй үздэг шүү дээ. Яг тэрэн шиг энэ улс орны хөгжлийн тухай ярихын тулд жаахан цэгцтэй байя гэсэн үгднээс ирнэ. Цэгцтэй байна. Англил гэдэг чинь ямар нэгэн дээр төр ялгаа байхгүй гэсэн үг. Бүгдийн эрэхтэйш нэг юм төвшөнд авчирч ярих гэсэн үг байхгүй юу? Аа гэтэл ихэнх хүмүүсийн яриад байгаа гэдэг юм ойлгоод байгаа. Энэ ерөөсөө одоо юу гэдэг нь монголчуудын зөвхөн буруу шүү дээ. Дэлхийд яриад тийм байгаа тий. Одоо ингээд одоо мейнстрим гэдэг тийм ингээд олон хүнд ойрхцын санаа бол хөгжцсөн гэхэлэр дээр нь байдаг. Хөгжөөгүй гэхэлэр доор нь байдаг. Нөгөө хөгжөөгүй нь явсаар явсаар байгаа хэдэн жилийн дараа хөгжсөн улсынхаа зэрэг төрний төр гэж ойлгоод идэх хэвгүй. Тэр ийм юм ерөөсөө байхгүй. Хөгжсөн улс гэнгүү тийм байдгүй гэнгүүд барууны тий голдуу англи хэлтэй. За тэгээ капиталист системтэй ийм ус болоод байдаг тий. Тэгэнгүүт хөгжсөн улс гэдгийнх нь баг бүх юмыг зөв үнэн тэрэнд очивол зөв үнэн лаг байдаг. Тэр тийм биш болвол худлаа болтгүй бүтдэггүй байдаг гэж тайлбарлаад ингээд байдаг энэ хандлагаас л татгалцъя гэж хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол одоо ингээд эрдэм шинжилгээний хүрээнд ч тэр эрдэм шинжилгээний хүрээнд бол аль хэзээний бий болсон зүйл. Аа одоо практик тийм хэрэглээний судлаач нар гэж байна. Яг эрдэм шинжилгээний биш судлаач нар одоо ингээд онл монл гаргадаг үү те. Аа ингээд энэ олон улсын байгууллагуудад ажиллаад төсөл репорт илдэв юм бичдэг. Аа санал зөвлөмж гаргадаг болохоос тийм онлайн мэдлэг бүтээдэг хүмүүс байна. Тэр судлаачдын хувьд ч тэр олон улсын байгууллагуудын хувьд ч тэр энэ нэг юм ялхамж гаргадаг нэр томьёоноос татгалзъя гэсэн ийм хандлага руу орчод байгаа. За тэгээ Монголд юм болгон сүулт орж ирдэг нэг Монгол мод Монголоор дуусан ч үгүй нэг үг байдаг те одоо муухай үг л те. Одоо тэгээ манайд нэг 10 жилийн дараа баг орж ирэх үл удаа л гэж л найдаа сууж штт. Я маш нөгөө нэг гоё ойлгомжтойгоор тайлбарласан баярлалаа. Тэгээ энэ нөгөө нэг ойлголт ингээл за ойлгосон бол. Одоо шилээд яг ингээл нөгөө альч төвшөнд тээр ингээд бизнесийн байгууллагад ажиллаж байхад ч тээр ингээд яг ингээд яригдчихийдэг. Энийг ингээд яг өөрсдийнхөө өнцгөөс байнга л энэ ингээд нэг яригдчихийдэг бохоггүй. Тэгэхээр би болохоор хувьдаа их гайхдаг байсан ингээд тухайн өндөр хөчлөлтэй орон гэд нэр төрүүний нөгөө нэг таны хэлсэн шиг ингээд даган дөрөөгээд байгаа лаг гэдэг нөгөө нэг орны чи хүмүүс эренгүүтэй вау мана нөгөө нэг ингээд цагаан идэ чид юм те
одоо байгаа сүү гэдэг ч юм уу ингэж юм мэдэрч ууж байгааг харангуут ваа ямар гоё юм оригиналаар юм бэ тий ямар гоё юм эрүүл юм бэ гэдэг өгхгүй а тэгэнгүүт эсрэгээрээ ингэ бид нэр амар давуу талтай байгаа болоод эрэнгүүт нөгөө нэг өндөр хүчлээ орон чи ингэдэл орны нөхөр чинь болохлээр ингэ айгууллаг гоё гоё юм а итгээс илүүтэйгээр зүгээр л тэр ингэдэл эрүүл юм бүр надаа ингэ айгуу үнцэнтэй ингэ хитэн дөргөөр чи нэг ингэ харсан үнцэнтэй гэж байгаа байхгүй а гэтэл бидний хувьд ойлголт нөгөө нэг даган дөр аваад байгаа газрынхаа амиг амар үнэтэй худалдаж аваад баг нөгөөдхөө магтаналцсан гой санагдлаа. Гэтэл нэг бол эсрэгэрээ нөгөө нөхөд чинь манад ирээд байна гэхэл би ингээд бүр ялгааг нь ингээд ерөөсөө олцдохгүй гайхацсан байхгүй. Тий, тэгэхээр хүмүүс ингээд байдаг байхгүй маш одоо ингээд сэтгэлгээний хувьд ч арга зүй хувьд ч аливаа хэрэгтэй харьцуулах хэрэгтэй. Харьцуулна гэдэг чинь хуулна гэсэн үг шүү дээ. Одоо Америк ингээд юм бэ, Монгол ингээд юм бэ гэнгээ ингээд харьцуулаад аль нь ч дээр доор тавихгүй, аль нь ч үнэн, аль нэг нь худал гэхгүйгээр ингээд харьцуулна гэдэг чинь тэгсүү үг байхгүй юу? Гэтэл манайхан харьцуулна гэдгийг жишээд тэнгүүтээ өө ийм мундаг юм бэ тиймээс одоо хуулцгаая. Харьцуулах чинь хуулах шүүх байхгүй юу? Тэ? Тэгээ ингээ механикаар хийгээд одоо чи маш олон хүний ингээд юм хийхтэй гаргадаг үндслэлийг одоо анзаарсан бах ялангуяа одоо энэ манай дарга нар одоо энэ мундаг усууд ярьж байгаа юм юу гэхлээр яагаад энийг ингэж байгаа нь олон улсын жишээ л гэж. Гэхдээ олон улсын жишээ гэдэг юмыг ярих байсан бол л тэр хүнд ер нь тарифтлогын хэрэг вэ нүү? Энэ тарифтлогч бодох хэрэгтэй шүү дээ. Тэ? Гэтэл олон улсын жишгийг олж харахын тулд тэр тарифтлогоо боддог хэсэг нь ажиллахгүй байхгүй юу? Чи нэг рүү орлоо. Хэд хэдэн улсын жишээ харлаа. Магадгүй Америкийн жишээг харлаа. Хөө, Америкийн гэж байгаа юм чинь зөв. Гэхдээ ингэх юм бол чамтад тарифны хэрэг вэ нүү? Чи сургууль соёо сурахын хэрэг вэ нүү? Гэхдээ бид нар чи яах сургууль сураад байгаа? Яах гэж чинь тарифтлогоо ашиглаж ин critical thinking гэдэг юм бүтээх гэж оролдоод байгаа юм те одоо шүүмж сэтгэлгээ. Гэхдээ эн чинь гээд тэд нар яагаад тэгсэн? Бид нар ингэвэл болох уу болохгүй юу? Болвол яагаад болох вэ? Болохгүй бол яагаад болох вэ? Гэхдээ бүр хамгийн энгийн захын жоох хүүхдүүд яагаад вэ гэж асуугаад төг болдог. Энэ асуултыг хурдл асууж чадхаар болтлоо. Одоо юу гэдгийг те зарим нэг хүмүүс бол одоо бүгд бүх монголчууд биш үучлараа тийм одоо энэ олон нийтийн мэдээллийн хэрэгслэр яадаг манай зарим дарга нар эдгээр бол үнэхээр хэцүү байх юм шүү дээ. Тэгэхээр эн чинь ингээд одоо сүр анхан шатны сэтгэх арга барил эзэмшиг байгаа байхгүй юу? Ийм зовлонтой юм. Тэрнээс болоод үсэж байгаа зүйл байх гэж одоо их том дүгнэлт хий да. За юу нэ анх яаж мэрэгчлээ сонгосон бэ? Тэгээ анх ол тэр үед бол бүр антрополог гэдэг үгч баг Монголд байгаагүй гэж магадгүй. Биолог антрополог гэдэг утгаараа байсан баг. А гэхдээ би тэр үед дунд сургууль төгсөж байхад бол археологч юм уу өмгөөлөгч болно гэж боддог байсан. Тэгээд шалгалт болох болоод ингээ өөх болсон чинь бид археологчтой жаах илүү татагдах маягтай болоод тэргүүрээ яасан. Тэр үед одоо конкурс гэж байгаад аймагт бол аймгийн төвд бол 1-2 тийм хуваар очтой байсан бохгүй юу. Тэгээ тэр хуваараасаа сонгор одоо ингээд дураараа сонгох боломж байхгүй. Тэгээ би одоо тэр нөгөө конкурсанд нь гайгүй оноо авсан боловч надад ямар анги үлдсэн бэ гэхлээр мобисийн одоо боловсролын сургууль те энэний түүхэн ангийн түүх нийгмийн ангийг авах эсвэл Монгол улсын их сургуулийн хүсаатны судлаач түүхийн багшийн ангийг авах ийм хоёр сонголт үлдсэн баггүй. Тэгээд одоо би арай сонирхолтой минь арай төхүү юм гэж үзээд хүсаатны судлаач түүхийн багш гэсэн ангийн сонгосон. Тэгээд миний бакалаврч нь бол би антрополог гэж хэлээд байгаа боловч яг миний диплом дээр бичсэн нь бол хүсаатны судлаач түүхийн багш баггүй. А тийм учраас би чи түүхийн багш хийж чадаад байгаа баггүй. А одоо юу гэдэг юм мэрэгжлийн удирдтал маягаар түүх цааччаад таца. Хүсаатны судлал гэдэг нь бол угсаа антрологт төстэй. Өөрөөр л нэрлэжсэн болохоос шүү. Ер нь бол антролог. Тийм учиртай. Их амархан. Яа, тэний нэг нийтлэлийг нэг уншижсэн маа нэг за судлаач гэд тэгэнгүүт нэг юм бүхтэй харьцуулаад нэг бичсэнсэн шүү дээ. Одоо бүхөөр аа нэг пост хийсэлээ тий. Тэд давсан юу гэж одоо гэдэг шиг тэд одоо жишээлбэл яасан юм
судлаач гинэ гэдэг. Энэ бол ерөөсөө судлаач л оо биш ингээд сонирхогч юм аа гэн тэргээд чицээсэн шүү дээ. Тэгэхээр тэрийг бас ингээд нэг энд баг зэрэг дэлгэрүүлээд тий. Яг энийг бичсэн шалтгааны үүг гэдэг өнцгөөсөө бас яриад тий. Би бол яг ер нь нэг иймэрхүү хэрүүл айгүй хийдэг хүн байгаа. Өөрөө фэйсбүүкээр. А тэгвэл яг нарийн яриул эн чинь бас нэг хүнийг ялгасан хэрэгтч орно. Хэнийг судлаач, энийг судлаач биш гэдэг юу яриад байгаа гэдэг ингээд эн чинь ерөөсөд дэлхий дээр тогтцоогүй төвхтэй сэтэв баггүй юу? Ер нь бол нийгмийн ухааны хүмүүс бол гатарлж байгаа их ингээд нэг сэтэвд шууд тий хоёр төр нэг хүн хоёр дөрөв гэдэг шиг хариу өгөх айгүй хэцүү байдаг. Боломжгүй яг л ямар ч аргумент гаргаж эсрэг дайрчих боломжтой. За тэгвэл яг миний тэр хэлж байгаа санаа бол одоо би бол нөгөө эрдэм шинжилгээний буюу ата цэвэр гэж хэлээд яах вэ? Яг тийм академик судлаач хүний тухай ярьж байгаа байхгүй юу? Академик судлаач нь буюу яг одоо яг эрдэм шинжилгээний судлаач нь юу их өстой вэ гэхээр судалгаа хийгээд тэр миний өглөөд байгаа тэр сэтгүүлүүдийг тэмдэглэх өстой. Үр дүнгээ. А эсвэл ном гаргаж байгаа бол тэр одоо дэлхийн том хэвлэлийн газруудаар хэвлүүлэх өстой. Тэрнээс одоо энэ эдмөө мэдмөөр хэвлүүлээд очихгүй байхгүй юу? Эдмөнд ч ямар ч үед эрдэм шинжилгээний редактор гэдэг юм уу тийм юм хийдэг. Тэгээд яг тийм маягийн туршлага байхгүй шүү дээ. Ирээдүйд тийм болох байх тийм. А гэтэл манай сэтгүүлүүд ямар вэ? Одоо манай зөндөө сэтгүүлүүд хэвлэгдэж шээ. Эрдэм шинжилгээний сэтгүүл шүү. Тэр сэтгүүлүүд маань хямлттай байх ёстой байхгүй юу? За мөн биш. Мөнхөр дөө юу нэг юм биччих нийлээд хоёлоо юу гэдэг ч үүдээ. Энэ чи юу дээр бодлохгүй яг үнэндээ. Мянга судалсан байлаа ч гэсэн. Энэ чи яг үнэхээр эрдэм шинжилгээний ажил мөн үү? Тэр онцлогтой юу, тэр ухаанд хувь нэмэр оруулж байгаа юу гэдгийг чинь хянам магтлалтад сэтгүүлийн хянагч нар байдаг хэвхэвгүй. Тим юмар ороод зөвшөөрөгдөөд хэвлэгдэх хэвээр. Жишээ нь би одоо хамгийн сүлд юу ахад те. Энэгээр би жишээлж яри би одоо өөрийгөө мундаг гэж хэлж байгаа юм шүү дээ. Current anthropology гэдэг боё одоо өнөөгийн антрополог гэх юм уу. Миний одоо мэрэгчтэй дэлхийн топ 5 сэтгүүлийн нэгэнд би өгүүл хэвлүүлвэ. За өвөл хэвлүүлээд одоо би ч юм хэвлүүлэх процессыг ярихлаар энэ нэг энэ эрдэм шинжилгээний юм гэдэг чи юу болдог тухай ойлголт хүмүүс дурчих байх гэж найдаад байна. За эхлээд өглөө. Өгөнгүүт надад буцаад одоо энийг засмаар байна гэж хэлж байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр за чиний өвөлд ажгүй байна хэвлэе гэсэн санаа байхгүй юу? А миний өвөл болоогүй бол манайх хэвлэж чадахгүй гэсэн хариу. Надад болохоор за ийм засвар байна, энэ засварыг ингээ хийхээ явуулах юм бол бид нэр одоо таны өгүүлэг хэвлж болох нэ гэсэн санал ирч байгаа. За тэрийг би ингээ явуулангууд надад за ингээ таны өгүүлэл болж байна. За одоо та ахаад 15 тийм комент өгч байгаа хүмүүс гэж байгаа юм л да. Одоо миний өгүүлэл санал хэлж байгаа хүмүүсийн саналд хариулъя шүү гэж. За 15 хүнийх нь зарим нь бичлгүүгээр адсуулж 11 2 ч билүү ирвэ. За нөгөө төлд нь хариулж байгаа юм би. Ахаа өгүүлэл шиг урт юм бичиж. Өгүүлэл нь бол 12,000 үгтэй шттэ. Гэтэл би тэрэн шиг ахаа урт юм бичиж явуулж байгаа байхгүй юу? За тэрний дараа за таны өгүүлэл хэвлэгдэх боллоо. Нөгөө 12 дүн чинь одоо миний бичиж байгаа салбарын энэ л хүмүүс байгаа байхгүй юу? Тэгэл эн чинь ч болохгүй, тэр чинь ч болохгүй, энэ чи юу гэсэн үг гэдэг ингээл ийм л юм орж ирнэ гэсэн үг. Энийг нь тайлбарлаад сайн ойлгохгүй нэнтэй чи би санал нийлж чинь гэвчнтэй чи санал нийлэхгүй байна гэдэг гарлангаа. Тэгээ чи ингээ маргаан болж штэ. За хариулаа явуулсны дараа нөгөө сэтгүүл за таны өгүүлэл боллоо одоо ингээ хэвлэгдэхэр боллоо гэж. Хэвлэгдэхэр боллоо гэдэг хариуг автал би 2 жил хүлээж байгаа. За тэгээд хэвлэгдэх гэж ахаад хитэн сар болоод ингээ нийтдээ би 2 жил гарангийн дараа нэг өгүүлэл гаргаж байгаа байхгүй юу? 2 жил бараг 6-7 сарын дараа. За энэ бол одоо том сэтгүүл учраас ийм их удаан процесстэй үйл явц өрнсөн байж болно. За би арай зэрэглэл одоо хэмжээ доогуур нэг сэтгүүл бас нэг өгүүлэл хэвлүүлсэн. Тэр бол харьцангуй хурдан нэг ер нь бол өгүүлэл бичиж өгөөд тэгээ зөвшөөрлөгдлөө энэ тэр ингээд дахиад нэг хоёр хянагчийн хариу өрөө тэрэнд нь би хариулж өчөж бариад ингээд ингэсний дараа бол нэг жил 6-7 сарын дараа хэвлэгдсэн. Энэ бол зүгээр л миний сүүлд ярьдаг сэтгүүл бол энгийн сэтгүүл одоо юу гэдэг нэг тийм амар мундаглаг дэлхийд танигдсан тийм сэтгүүл биш. Эхнийх нь бол одоо дэлхийд танигдсан сэтгүүл учраас юм зовлонтой байдаг гэж магадгүй гэж бодоход тэгвэл
тэр хоёр дахь яах вэ гэсэн сэтгүүлтэй дүүцүүц ингэж ажилтдаг, ингэж хяндаг, хүний юм шүүсэн шахдаг тэ болохгүй бүтгүүг ингэж болов сайжруул. Энд чинь ингээд зөвхөн хянаад намайг хэвлэхгүй гэдэг тоош миний дутуу харсан чатаагүй үзээгүй миний элдв субъектив шинжлэх ухааны биш бодлоодыг хүртэл ингэж шүүгээд нэгтлээд шинжлэх ухааны ажил болгож хөрвж байгаа байхгүй юу? Ийм сайн талтай тийм хянагч нарыг хийж байгаа ажил. Ийм сэтгүүл Монголд байгаа юу? Гэхдээ байхгүй байхгүй юу? Тэг би ингээд байхгүй гэж сэтгүүл гаргадаг маш олон хүн намайг одоо хараад цагнах байх л та чи одоо манай сэтгүүлийн дөрөвчлөө гэж ч юм уу. Цэрэн өөр төр тусч уучлаарай байхгүй. Гүй ингээд бидний ажил ямар ч хяналтгүй хэвлэгддэг юм чи фэйсбүүк дээр бичиж байгаа бидний постдос ямар ялгаатай. Нэг нь фэйсбүүк дээр бичиж байгаа, нэг нь яаж байгаа тийм одоо ингээд хэвлүүлээ гаргачихлаар илүү үнэн болж байгаа юм уу? Юу баар мөнгөлхий. Гүч боломжгүй байгаа зүтэй. Би фэйсбүүк дээр тэр навш үхвэгээ бичижтэй магадгүй би тэгвэл одоо өгүүлэлтээр арай ч одоо тэр навш үхвэ гэж бичиж хэвлэхгүй л байх л та уучлаарай тийм. Гэхдээ бараг нэг тиймэрхүү нэг хөвийн субъектив одоо чинь монгол хүн хамгийн агуу үндэст ингээ бичиж тэмдэглүүлсэн үйл зөндөө шүү дээ. Гүч монгол хүн хамгийн агуу үндэст ерөөсө биш. Ийм балаа солиотой юмнуудыг хэвлүүлээд байгаа тийм юм хэвлүүлчихэд өөрийнхөө судлаач гэх юм бол эсвэл тийм юм хэвлдэх сэтгүүлийг эрдэм шинжилгээний сэтгүүл гэх юм бол миний үглээд байдаг бол 100% үнэн болч таарна. Наадах чинь биш үучлаараа гээд би бол ингээд ийм маш хүчтэй үнсэлтэй болчихж шүү дээ тий. А гэтэл ийм юмыг тоодгүй хянахыг тоодгүй хяналт мэнэлт тийм эрдэм шинжилгээний хэвлэл өгүүлэл энэ нэг үйл явцыг тоодгүй хүмүүст бол магадгүй одоо ингээд явах нь зөв одоо тэд нар хамаагүй надаас илүү хүчтэй аргументтай болчихж байгаа байхгүй юу? Тий. А гэхдээ яг одоо маргаа явж явж миний талд ирэх байх л да ягаад гэхээр одоо Монгол цусаас гаргасан энэ янз бүрийн хилдэг төлөлгөө одоо энэ их сургуулиудын барих баримтлал бодлого одоо энэ яам амны чиг хандлага бол энэ одоо peer review англиар бол peer review буюу одоо хүндлэнгийн хянам магадлалтай сэтгүүлд өгүүлэл хэвлүүлэхийг хамаагүй чухалчлалтай болчихлоо. Тэгээд одоо Монгол улс энэ л үгүй явах байх л та тий. Тэгээд яг 13 оноос хойш ер нь Монгол улс бол энэтэй ингэж суралцж байгаа. За тавч одоо их боловсон хүчин нь бол мэдлэг боловсруулах хил усны хувьд бол одоо хангалттай шаардлага ангаж чадахгүй байгаа учраас бид нэг их явахгүй байна. Эн чи явж явж манай их сургуулиуд ягаад тэр нэг их сургуулиудын ранкинг гэж нэг юм байгаа тий. Зэрэглэл гэж байгаа. Тэрэнд орж чадахгүй байгаа тэр хөртлөл болтой шүү дээ. Одоо чи нэг ранкинг нарын бол дэлхийд төр бол ерөнхийдөө 3 ил барьж яана л та тий. Ингээд хайлал нь өөр өөр шалгуураар чи нэг ранкинг шалгуур бол яг хэвээр байдаг учраас Scopus гэдэг нэг юм миний ярьсан тэр эрдэм шинжилгээний сэтгүүлүүдийн нэг том бааз байна. Эдэн мянга сэтгүүлтэй. Тэр баазад бүртгэлтэй сэтгүүлд тий сүүлийн 5 жил одоо 1000 өгүүлэл хэвлүүлсэн байх хэвээр гэдэг үгхгүй. Тэгвэл чинь Монгол улсын сургуулийн бүх салбар нийлэл 1000 өгүүлэл буюу одоо жилдээ хамгийн багадаа 150 өгүүлэл тэр сэтгүүлүүд тэмдэглүүлэх байх хэвээр байхгүй. Тэгэд Монгол улсын аль ч эрдэм шинжилгээний байгууллага тэгж чадахгүй шүү дээ. Мөсөл нэг арайх 100 гарч ийн 150 өчөж чадахгүй шүү дээ. За шинжлэх ухааны актаа ма. За шүтээс бүтээс нь ангаах манах сургаггүй шүү дээ. 50-60-тай сууж шүү дээ. Гэхдээ тэгэхэр чи бид нар мэдлэг бүтээж байгаа мó бидний ноу хау гаргаж байгаа мó нөгөө дэлхийд ирэх хосгүй монголчууд минь юу хийж байгаа вэ гэдэг нь ингээл харагдчихж байгаа байхгүй юу? Тий бид нар бол зүгээр өргөн сүнхөрөөс шиг арал дээрээ орлоо сууж байгаа тий бидний хийж байгаа хэн ч харахгүй байгаа дэлхий хийж байгааг бид нар олж харахгүй байна. Тах дугаар хэлэх юм бол. Тэгэхэр чи одоо миний шүүмж бол харин ч их зөөлх шүүмж. Аа энэс ч илүү хатуу шүүмжлж болно. Одоо тийм ч зөв зөв. Миний үнсэн одоо яг үнцгэс бол одоо бол яг зүв санагдсан. Аа ягаад гэхэл нөгөө миний хувьд чинь яг нөгөө төслийн чиглэлтэй ажилтдаг нөгөө судалгаа мэдээлэл юм одоо их түүдэг судалгаа шинжилгээтэй ямиг нөгөө хийхгүй бол энэ чинь нөгөө нэг ямар ч урашиггүй шүү дээ. Тэгэхээр тэр үнцгэс нөгөө яг нарийн бодтой тоон үнэхээр одоо үнэн үү бодлоо гэдгийг байнга шалгаж яадаг байхгүй. Тэгэхээр тий. Би манах ч үгээс нөгөө нэг болсон болоогүй айгүй олон хин нэгний үзэл бодол ингээд нөгөө нэг шууд нэвч шингэсэн судалгаанууд их байдаг. Тэгээд тэрийг нөгөө фильтрдэж өөрсдөө яг аль нь хэрэгтэй байл нь хэрэггүй гэж нэг үзэлтэй ангилж оруулна гэдэг чинь үртэл ингээд айгүй эдрэгт хийдэг байхгүй. Тэр үнцгэс харахад бол надад бол айгүй зүгээр санагдсан. Ягаад гэвэл
Тэгэд тэр чанар нөгөө нэг сайжирчиж тэр хүмүүсийн нөгөө нэг өөрсдийнх нь үзэл бодол кейс илүүтэйгээр яг үндсэлттэй юм уу үгүй юм уу те яг аль нөгөө нэг гаргалаа гаргалгаагаа яг гаргаж байгаа энэ үнэхээр яг бодит амьдрал дээр хэр нийц юм бэ нийцж байгаа юм бэ эсвэл те гэдэг үнцгэс энийг ингээд хийж эхлэх юм бол одоо төслүүд бас нэгтлээ ингээд нөгөө нэг судалгаа дутуу хийгдсэн одоо судалгаа нь жишээлбэл юм худал байснаас болоод айгүй фэйлдэж шүү дээ яс юм дээр бол өө яг ингээд харахад цаасны ажил тийм зөндөө олон зүйл хэрэгжээд идэг гэтэл ингээд яг үр дүнгээ харангуут яг тэр ингээд хэрэгжээд дуустдаг дараагийн шин төсөл орж ирдэг нэг юм онцгүй нэг юм цикл яваад шүү дээ хөгжлийн маш олон төсөл тийм шүү дээ чи бол одоо анзаарсан л байт өөрөөр хэлбэл Монголыг хөгжүүлэх төчний төсөл 90 оноос хойш хэрэгжсэн Монгол одоо ингээд төлтөр нөгөө яриад байдаг төвшин төрсөн за боли одоо ядуурлыг бууруулах гэж одоо Монголд гэрчний төсөл хэрэгжсэн тийм ядуурлын төвшин 90 оныхтай хэвэрэл байгаа шүү дээ тийм чи яг нөгөө чи үед яриад байгаа шиг тэнд ажиллаж байгаа хүмүүс хэлдэг юм шиг байдаг баха нэг шалтгаан бол чиний наад яриад байгаа юм баггүй нөгөө ашиглаж байгаа бай мэдээ баримт дүгнэлт дата илтгүү юм чи үнэхээр тийм зүйл байсан юм уу эсвэл одоо шал өөр юм байсан юм уу тийм Яхос ти сүүл нөгөө нэг одоо төсөлчин мэдээж нөгөө нэг хаалт болоод судалгаа хийлгэж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл үр дүндээ хийлсэн үү үгүй юу гэдэг. А тэгэнгүүт тэр судалгаа хөндлөнгийн тэр нөгөө нэг судалгааны байгууллага уулан бол аль нэг талынх нь оролцоо ямар нэгэн нөлөөгүйгээр тэр судалгааны дүгнэлтийг шударгаар хийх ёстой шүү дээ. Тэгээд эренгүүт нөгөө нэг яг хэр бас яг найдвартай вэ гэдэг асуудал яригдчихсан юм. Тэгээд яг эдгээр одоо нөгөө боддоор хийсэн үү те яг одоо явж нөгөө нэг газруудаар нь хийсэн үү хийхдээ ямар аргаар ашигласан юм гэдэг нь ингээд айгүй нэг юм бүдэг бодог байдаг юм шиг санагдав. Байдаг л та. Тэгэхээр нөгөө нэг тэрнтэй бол санал нэгдэж байгаа. За тэгээд буцаад яриалгаа ороход за таны сонгосон мэрэгжил те ямар ур чадвар үүдэг шаарддаг бай. Ийм гэж тоочод хэлээ. Тий яг л одоо зөвхөн миний мэрэгжлээс биш байх л та энэ одоо нийгмийн судлал гэдэг юм уу нийгмийн судлаач юм хүний нийгмийн асуудал судлалтай хүн болгонд л шаарддаг юу чадвар хамгийн энэ тэргүүний чухал зүйл бол тэр нөгөө төрөний шүүмжлэх сэтгэлгээ манайх энэ шүүмжлэх муулах хоёрыг бол нэг жоох ойлж ойлгоод байдаг муулах бол тэгэл бид нар бүгд өдөр тутамтай байдаг тэр нөгөө нэг цортойхлон бүдүүн тарганыг ярьж байгаа зүйл шүү дээ тий шүүмж гэдэг чинь бол үндэстэй байх хэлж байгаа байхгүй үндэслэлтэй тийм субъектив биш байх хэлж байгаа Тэгэхээр биддэрт бол маань зөвхөн одоо би өөрийгөө ярихгүй нэ одоо нийгмийн судлалч хүмүүст бол ийм зүйл хэрэгтэй. Энэ бол одоо нэн тэргүүний шаардлага. Чи нийгэм уншаад өө тийм байна гэж итгэх биш. Яагаад ингэсэн байна? Яагаад ийм байна? Яагаад өчнөө одоо яагаад? За тэгээд ингэсэн бол ингэх байж, тэгсэн бол тэгх байж гэсэн юм дүгнэлтүүдийг хийдэг юм чадвартай байх хэрэгтэй. Тэгж чадахгүй бол чиний ажил ерөөсөө судалгааны ажил болж чадахгүй тийм. За хоёрт бол онцолж хэлэх ёстой зүйл бол одоо ингээд хийгдэж байгаа дэлхийн даяар энэ ухаанд чинь энэ судлал чиний сонгоч судалгаанд чинь хийгдэж байгаа сүүлийн үеийн судалгаануудтай ордон танилцдаг байх хэрэгтэй. Хөрөглөх юм бол энэнийг хоёр хувааж бол энэ чадварыг нэг нь бол чи ингээд чөлөөтэй мэдээлэл авдаг хэлийзэмсэн байх хэрэгтэй. Монгол хэлээр бол одоо тех боломж харьцангуй бага штэ. Хэцүү штэ. Тэгэхээр одоо ингээд англи хэлж байд юм уу? За болж байгаа үедээ цааш өөрөнд доолыг суруулах гэсэн. Тэ за би бол одоо ингээд англи хэл нухад явж байгаа учраас англи хэлээр л дуусах бах. За энэ болхных нь хоёрдог нь болохоор юу вэ гэхээр хурдан уншдаг мэдээллийг аяг хурдан авдаг тийм чадртай байх хэрэгтэй. А тэгэхгүй тэгэл нэг өгүүлбэрэл өдрөжин болчтой. За нэг ном барил 7 онцдаг байх юм бол одоо чич мэдээлэл хурдан авч чадахгүй. Түгтэй болчихно шүү дээ тийм. За дараагийн гуравдах буюу одоо би бол эцсийн гэж хэлчмээр байна. Одоо биний л онцлж байгаа шүү тийм. Өөр олон чадвар бол. Гуравдах нь бол би илүү ингээд судалсан шинжилсэн юм аа хүнд ойлголцтой тайлбарлаж ярьж бичдэг байх шүү дээ. Илэрхийлэх чадвар нь хэвээр хэлж байгаа. Чи магадгүй ингээд ярина. Оюутнууд ч юм уу эсвэл эрдэм шинжилгээний хурлаар ингээд яриад хамтран сэтгэгч нартай өөрөө судалгааны үр дүнг танилцуулна. За төрөний нөгөө өгүүл бичнэ гэдэг шиг чиний бас нэг гол бүтээл бүтээмж гэдэг юм шиг унас гарч ирэх үедэр чинь тэрийгээ сайхан хүнд ойлгомжтой бичдэг байх шүү дээ. Тэгэхээр ийм л нэг хэдэн чадрууд бол нэн тэргүнд их хэрэгтэй болдог тоо.
За давхар нөгөө нэг яг энэ ур чадвар гэдэг юмтай холбоотой гор бас нэг юм асуумаар юм л да. Одоо нөгөө нэг их түгээмэл хэрэглэгддэг болоод байгаа. Тэгээд ялангуяа залуучууд ихэлдэг болоод байгаа. Networking гэдэг тий. Одоо networking хийх гэж ерөнхийдөө баг яригадаг шүү дээ. Тэгэхээр тий. Одоо энэ ур чадвар одоо жишээлбэл яг тий. Гэм юмнаас ерөнхийдөө ингээ нөгөө нэг өөрийгөө хөгжүүлэх гэвэл тий. Networking ба сайн хийдэг хүмүүс жишээлбэл байдаг шүү дээ. Гэтэл зарим нэг хүмүүс ингээд яг яхаа мэдхгүй ингээд зогс зогсож байгаа нэг айгүй уулан бол ингээд айгүй гоё ингээд боломжтой нөхцөл байдалтай ингээд байгаа ижиж ашиглаж чадахгүйгээр гараа авчдаг шүү дээ. Эсвэл ингээд удаасчдаг тий. Тэнгүүтээ тий яг яах вэ юм болоо очиод ингээд сайн байна уу гэх хүсэм болоо эсвэл ингээд далж байгаа хай гэд ингээд үнэлтэнгүүтээ хийж байгаад очихгүй юм болоо яг яах вэ юм болоо эсвэл би нөгөө нэг хүмүүсээ судлах хэрэгтэй байсан юм болооч тийм үн ингээд юм жижиг жижиг юм нэг юм төрөлтлүүд яваад байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь яг ямар бэлтгэлтэйгээр нетворкинг хийх гэж байгаа бол одоо ер нь ямар нэг арга хэмжээнд очих гэж байгаа очиж байгаа тоо тийм нетворкинг хийхдээ ямар бэлтгэлтэй байх хэвээр. Би бол одоо яг юу гэдэг практик тим жижиг юм гэхээсээ илүү ерөнхий юм хариулмаар байна л да. Яг тэгэхээр зөвхөн миний ажигласнаар монголчууд бол харьцангуй тэгээл ингээл хүнтэй уулзаад юу юуг ингээл ярьдаг тийм одоо барууны тийм соёлын маягийн хүмүүс биш шүү дээ. Энэ бол байдал харьцангуй өөрчлөгдөж байна одоо бол тийм одоо ингээд шинэ үеийн гэдэг юм одоо надаас доош цөнд үеийнхэн болол шал өөр болж байгаа. Ингээд элдв юмн дээр очиод одоо ярьла ярэ хөөргүй гэхэд өөрийгөө нэг жаахан хүчлэх хэрэгтэй юм шиг одоо баян санагддаг. Би бол харьцангуй одоо ийм хаалттай гэдэг юм уу одоо хаалттай явах гэх мэт ярьдаггүй хүмүүсийн хажууд бол би их яриа хүн бохгүй юу. Хүмүүнтэй их хурдан танилцдаг тийм хамаагүй маяг юм. А гэхдээ л би одоо бол хилдэг юм дээр очиход өөрийгөө ингээд жаахан хүчлэх шаардлага толгораа л гэдэг бохгүй юу. Өөрөөр хэлбэл надад тийм зуршил маань үлдсэн байж тээ тий. Би мянган юм нээлттэй ингээд хамаагүй ярьдаг хүн ч гэсэн. Тэнгүүд би за одоо нэг хүнтэй танилцсан шүү гэж өөртөө хэлээл явж очивол тий. Хөөе сайн байна уу гэж ингээд өөрөө төрүүлж мэдлээл ингээд эхэлдэг бохгүй юу. Тэгэхээр энийгээ хийгээд тэгээд аль болох та хоёр хоорондоо ингээ харилцах гэдэг нь дуулц үнтэйгээ гэс танилцаад ярилцаж болох сэдвээ хамгийн түрүүнд би юу хөтэ шүүрж авдаг. Тэр нь одоо юу ч хөж болно шүү дээ тий. Одоо би нэг үнтэй одоо би ингээд мөн биштэй чамтай ингээд нүрд тулааг хавааж байгаа нэг газар ингээд уулзлаа гэдэг тий. Жишээ ингээ харагдлаа. Сайн байна уу? Өмхөрдөн гэдэг энэ үйл ажиллагаанд ирсэн юм хоёлын үйл ажиллагаан дэр бай тий. Оо тийм аа одоо мөн биш гэдэг би бас ингэсэн. Оо тийм аль чиглэлийг сонирхож байгаа юм чиг. Оо тэр тэгсэн үгэл ингээл аль болохоор л чи өөр ярьж болохоор сэтгэл болчих бас таахгүй. Тэгээд л ярина. А тэгэхээр одоо багш үний жонцлог үеж магтгүй харьцангуй маньс ч юм бол ингээд тийм дэлхийн юм ярих боломж айгүй өндөр л тоо ингээд өдөр тутмын мэдээлэл их авдаг учраас. Тэгээд ингээд цаашаа ингээд яВДэг. Одоо чиний нь бол миний одоо жижигхэн арга гэх юм уу та тий. Тэг ингээд яриа өрнөд нөгөө хүмүүс ч гэсэн ингээд нүүр нь хагараад халилын нүүр хагараад ингээд яриа танилцаад ингээд явдаг. Ийм нэг одоо чи надад бол 10 ханалтай. Тэгэхээр энэ одоо хүмүүс тэр хэрэг болох юм юу болох одоо магадгүй миний үеийнхэн юм одоо минь надаас өмнө үеийнхэнд хэрэг болж магадгүй л дээ. Яг л хайрцангуй жайхан тийм дуу байх гэдэг үеийнхэн юм шиг надад анзаарахдсан баггүй. Аа манай зэрнээс доош бол хайрцангуй нээлттэй ийм асуудал тулгарх нь баг байх. Одоо чи энэ тэн тим дээр очихорч байна. Миний үеийнхэн төрүүлж ирэхээсээ илүү арга жоох хүүхдүүд гүйж ирэл сайн байна уу гэл айгүй нөрмгэ мэдлээд л би тэгдэ та яа тэгээл ингээл бүр яриад хэлдэг штэ. Тэгвэл ийм л юм хэлж чадах юм байна. Зя тэгвэл мэрэгчлэр юу нэг ажиллаж байх үед те тулгардаг байсан бүгэмэл энгийн алдаануудаас хаваалцвал ямар алдаа хаваалцах вэ? Би тэндээсээ яг юу сурсан бэ? Одоо нэг ийм алдаа байдаг штэ. Өө би энийг яагаан ингээ хийчих вэ? Уулаа тэг ингээм да гэж эцэг ирнэ нэг ингээ нэг гарахцсан нэг давтагдсан нэг алдаа байдаг шүү дээ. Тий, ер нь бол их баа анх би бол сургууль төгсчүүд шүтээст ажиллах хайж байгаа бид олон улсын байгууллагуудын төсөл дээр аявуух ажилладаг байсан. Судалгааг нь хийж өгдөг байсан. Одоо Нүб банк, Дэлхийн банк байна, тэгээ Азийн хөгжлийн банк гэд нэрийг. Тэгээ тэндээ ажиллахад бол огт цоош ертөнц байгаа. Тэгэх би төсөл мөсөл гэж юу ч мэдэхгүй. Чи надад ямарч тэмцэл орж байгаагүй. А хоёрт бол
тэдний төрлийн судалгаа юм. Өөрөөр хэлбэл бид түрүүн нэг хэрэглээний судалгаа гэж ярьжсэн шүү дээ, тийм. Тийм судалгаа хийх бол цоошин байсан. Тэгээд тэдний ха одоо хим маягт нь орж ажиллаж репорт, репорт янз бүрийн юм бичих. Тэр ажил бол их цоошин байсан байхгүй юу? Тэгэхээр би энэтэй холбоотой арай түгээмэл жишээ байх л гэж бодож ярих гэдэг юм л дээ. Энэтэй холбоотой нэг гац хоёр зүйл хэлмээр. Анх ингээд яхад бол юусоо судалгааны одоо тийм санал гэж хэлтиймд одоо төслийн санал ингээд төслийн зарчилж шүү дээ, тийм. Тэгэхээр тэрэнд чинь бид нар ингээд олон байгууллагууд санал явуулж байгаа шүү дээ, тийм. Тэрийн тэрийг ингээд бичээд ингээд санал явуулах та яагаад энэ асуудлыг судлах гэдэг юм гэдэг үндэслэл. Дээрээс нь энийг судлаад одоо юу шийдэх гэдэг юм гэж байгаа юм уу, тийм зорилго. За тэгээ юу юу хийх юм гэдэг юм багтаас нь зорилт төр гэдэг ингээд юм олон хэсгүүдтэй одоо миний бодлоор чи мэдж байгаа. Яг төслийн ингээд нэг хэлбэр байгаа. Тэрийг бичих гэж одоо би маш хооронд нэг хольдог. Ингээд одоо зорилгоо зорилттой хольдог, үндсэлтэйгээ хольдог гэдэргээд ийм төвхтөөс. Тэр маань ингээд аюух тавтагдсан багхгүй. Хоёр гурван төсөл дараалал ингээд хийхэд чичвар нэг хоёр жилийн ажил болж байгаа шүү дээ. Тэгээ би юусэн ингээд тэрийг ингээд сайн анзарч чадахгүй, ингээд сайн мэдхгүй юу лээ гэдээ ингээд яваад би өөрөө л ингээд ухамсартай бодохгүй байсан юм шиг байгаа. Гаслэч гэлээс юм хайш яарат ч юм уу те. Би алдаад байна гэдгийг мэдхгүй. Тэгээ хүмүүс бол надад хэлээд байгаа шүү дээ. Чиний хоёр холиод байна гэл. Төнгөтлөө тийм үг хичээл ингээд яваад байдаг. Тэгээ сүулт дараа нь учрын болсон л тоо. Тэгээд энэ бол бас мэрэгжлийн судалгаан дээр ч хэрэгтэй. Яг л мэрэгжлийн судалгаан дээр ч гэсэн бид нэр одоо ресерч пропозлуу судалгааны санал бичдэг байхгүй юу? Тэгжээж би чинь судалгаагаа хийж шүү дээ. Нэг өгүүл бичсэн ч гэсэн. Төсөв мөнгөний тэндээс олох юм чинь. Төсөв өгж байгаа газар чинь яг яагаад хийх гээд байгаа, ямар хүчтэй, юу хэрэгтэй ингээл ингээл асуу шүү дээ. Тэгээд нэг тийм асуудал гараад байсан. Энэ одоо би явандаа өөрөө нэг яг ухамсарлаж ахиж юм уу шиж ингээд нэг жижигхэн тийм онлайн сургалт мөрөлтөнд сууж ийж өчрөө олж ирсэн байхгүй юу? За энэ жишээгээр би юу хэлэх гээд байна гэхээр хүмүүс ингээд ерөнхий ажил нь яваад байхлаар, ерөнхий ажил чинь бүтээд байхлаар тийм жижиг сажиг алдаанууд дараа нэг ач холбогдол өгөхгүй. Оо за тэгэл болчихлоо шүү дээ. Би ингээд одоо би чинь тэгж бодоод байсан байхгүй юу? Гэхдээ би ингээд тайлангаа гаргачихжээ шүү дээ. Судалгаа амжилттай л болчихлоо шүү дээ. Энийг надад хэн нэгэн засаал өгч. Тэ би заавал энэ дээр ингээд цаг алдаад яах юм л гэж би магадгүй дотроо бодсон байх. Одоо би яг юу гэж бодож байсан юм? Тэрэн дээр ингээд анхаарч ирсэн өмнөдөө санахгүй. Тэр хүмүүс маш олон хүмүүс яг одоо юу гэдэг ингээд ерөнхий төв зургаа хараад болоод ахт чинь энэ яат ингээд ингээд хаяад идэх хөхгүй. За ийм яг миний бодлоор чиний надад асуулт ч гэсэн баг жижиг алдаанууд те гэж хэлээд байгаа юм чинь энэ бас яг хэрэгтэй байх л гэж би бодож байна л дээ. Тэгж бодлохгүйгээр жижиг гин ч гэсэн юм аа ингээд цэгцлээд эхнээсээ одоо юу гэдэг зүйтэй те алдаа биш болгоод алдсан болоо дараа ихэж татдахгүй хүн шиг ингээд яваад байвал явж явж хэцүү үр дүндээ их олон юмд хэрэгтэй. Хамгийн гол нь цаг алдахгүй байхад л хэрэгтэй юм байлээ шүү дээ би хэлмээр байна. Өөрөлдөх бол би тэрийг ингэж тэр тухайн үед нь засаагүй тавтан тавтан хийж цаг алдсан. Дараа нь бүр ингэж тусгай нэг онлайн курс авч цаг зарцуулж алтаага засаж яах гэдэг чинь л би одоо нэг төрлийн менежмент хөө те. Одоо хамгийн том тэндээс алдсан юм би цаг алдсан байгаа байхгүй юу? Ийм алдаатай юм байлээ. Тэр би одоо энийг л хэлмээр энэ. Тэгвэл ажиллаж явах үеийн амжилттай хэрэгжүүлсэн сайн туршлага гэвэл та юу хуваалцах вэ? Оо, ер нь бол зөндөө юм байна. Тэр дотор бол би одоо яг ажилттай холбоотой яг одоо миний мэрэгчлээ холбоотой биш боловч би зөвхөн энэ жишээг ярих дуртай. Ягаад энийг би ярьж байгаа гэхээр одоо өөрөө энэ жишээг их тоодгүн жижигхэн юм ч гэсэн аймгийн том нөлөөтэй байдэн шүү гэдгийг би сануулах гэж оролдоод байгаа гэж боддتي. Миний жишээгээр хабарга чамд ойлгох бах. Тэр юу гэхээр би ингээд оюутан байхдаа дипломын ажил гэж бичсэн шүү дээ, тийм. Тэгээд дипломын ажил бичээд тэр үед ингээд диплом бичээ явахад мөсийн дипломын ажлууд болохоор ийм одоо манайх нуруутай хавцгаа ярьдаг юм да. Тэргээр хавцалчдаг. Тэгээд ингээд хүмүүсийн дипломын ажил аваад уншлахаар тэр нь маш хурдан салаад очижтэй юу гэсэн сайн барьдаггүй байхгүй юу? Хуцнууда. За зарим тэр тундаас нь салгаж аваа буцаагаад ингээ хийчдэг мичдэг. Тэгээд дипломын ажил мажил тутуу өдр айгүй төвхтэй үдүүс бохгүй. Тэгээд би энэ удаа ямар ядраатай юм бэ ингээд
бүтэн диплом байхгүй ингээд дээрээс нь нэрн барьдгүй ингээд дипломын салбайгаад очиж тэгээсэн хэцүү ингээд боддог байжгаад өөрөөхөө дипломын ажлыг болохоор ингээд ном шиг гацсан бохгүй. Ард нь наагаад одоо ингээд сэтгүүл шиг чих юм уу те. Тэгээ тэр нь яг үнэндээ тэгж нөгөө нэг нуруутай хавц гэдгээр хэлэж байгаа те. Яг адилхан үнэтэй болж байгаа бохгүй үний хөвдөч тэр. Тэгээд би тэрийг ингээд ангийнхантай үзүүлээд ийм биш үнэ тэрэг гэсэн манай ангийнхаа гоё болж ийм тэрэгээд багшин шисэн магтаад. Тэгээд би магистр хамгаалалтаа ангийнхаа 6-7 хүүхдийг уриалаад. Тэр 6-7 хүүхд нь бүгд магистр ажил хүчиж байгаа шүү дээ. Тэгээд тэдрийг нь болохоор яг сэтгүүл шиг ингээд дээр нь мөсийн лого могог тавиад ингээд Монгол Улсын сургуулийн тэрмэр гээд ингээд арт нь ингээд бас яг ингээд лого могог ингээд харах юм бол ерөөс яг сэтгүүл шиг. Ар нуруунаас нь харсан ч нүүрнээс нь харсан ч тэгээ бүгднгийнх нь нэг сэдв ингээд байж. Тэгж ингээд нэгцэн журмаар хэвлүүлээд тэгээд тэнхмийн нөгөө хамгаалалт дээр тэр одоо ингээд одоо ямар ч хамгаалалтаа ямар ч хамаагүй надад нэг юм санал өгнө. Тэр нь юу гэхээр ингээд дараа дараагийн ажлуудыг ингэж хэвлдэг болёо. Үнэн нь ажиллах юм байна. Оюутнуудад ямар ч нэмэлт дарамт учрахгүй ийм ийм давуу талтай гэдгээ ингээд тайлбарлаад үлдээж исэн бохгүй юу? Тэгсэн тэрнээс хойш тэнхмийнхэн тийм шаардлага тавиад сүулдэ яагаад мөс бүр тийм болоод одоо мөсийн дипломын ажил мэл хэлтэв юмыг авч харах юм бол тэгж хэвлдэг болсон байгаа. За миний энэ санаачлал шууд тэр мөсийн тэрэнд нөлөөлсөн гэж би шууд гөрдөж дайрч байгаа юм биш. Гэхдээ магадгүй тийм болохт нь би багч гэсэн хөв нэмэр оруулсан бохгүй юу? Яагаад тэгэхээр миний үед тийм ажил байгаагүй бохгүй юу? Бидний магистра хамгаалаад хэвлж яхад тэгж хэвлдэггүйсэн бохгүй юу? Тэгэхээр энэ юу вэ гэхээр хүмүүс ингээл амар том юм боддог, амар том юм сэтгэдэг. Одоо ингээл амжилт тэ эсвэл алтан оноо одоо юу гэдгийг мэдэхгүй. Тэ үл амар том том юм л их гал ингээл бодвол эсвэл ингээл ялангуяа ингээл илдэв барууны сургууль муруулын сургуульд ч юм уу эсвэл ингээл судалгаа мэдлэгэнд ийм аппликейшн бүгэлж яхад хүмүүсээс одоо би ингээд хүмүүс сайн дураар зөвлөгөө өгч байгаа хүмүүс маш их асуудаг байхгүй. Эн дээр ийм юм болтгоо надад ингээд надаас ийм жишээ гаргаа бичгсэн надад жишээ алга гэдэг. Тэгээ би байнга гэхгүй чамд байга. Чинд би ингэж ийсэн чамд ийм юм байна үгүй. Өө би нэр тэгжсэн шүү дээ гэдэг жишээ олчдөг байхгүй юу. Тэгээд энэ бол юу вэ гэхэлэр бити тэгж томоор бодож те бүр ингээд чи заавал сансрах хөтөхөө өөрчилсөн чи заавал нэг компани санхүүг амжилттай болгосон байхаа алга байхгүй юу. Амжилт гэдэг юм уу үр дүн гэдэг чинь жижигхэн байх. Ингээд цаашаа цаашаа нөлөөлөө явдаг хэвгүй. Аа тэгэхээр би одоо ажлынхаа янз бүрийн ингээд юм уу мэрэгжлийнхаа янз бүрийн амжилт гэхээсээ илүү ийм зүйлийг хэлвэл одоо чиний подкастыг сонсож байгаа олон хүнд илүү төхөө тэтэр өөрсдийнхөө иймэрхүү зүйлийг бодож амжилт гэдэг юм уу тэр зүйлийгэ арай өөрөөр харах нэг өнцөг болох болов уу гэж бодож энийг хэлж байгаа шүү. Маш сайхан жишээ. За ер нь карьер гэхлээр нэг юм ойлголт байгаа гэдэг шүү дээ. Нэгэнт нэг юм түгээмэл ойлголт байгаа гэдэг юм санагддаг байхгүй. За баг альбом жишээлээс өндөр альбом жишээл төөрөгч хийдэг юм уу? Эсвэл одоо баг цалинтай ажиллаас өндөр цалинтай ажилд орох. Эсвэл дотоодын компаниас одоо гадаадын компанид ажиллах. Эсвэл бүр үндэстэн дамж өөр улс орнд ажиллахыг бол карьер хийж ийна гэж ерөөхдөө нэг ойлголт байгаа тийм. Таны хувьд ер нь карьер гэдгийг ер нь юу гэж ойлгодог вэ? Би бол арай өөрөөр ойлгодог. Би бол энийг зөвхөн бүтэмжтэй холбож ойлгодог. Бүтэмжтэй. Би бол одоо зөвхөн шүтээс энгийн багш. Гэтэл би магадгүй шүтээс даргаас илүү бүтэмжтэй ажиллаж болно шүү дээ. Эрдэм шинжилгээний хувьд. За магадгүй би тимч байх. Тэгэхээр би бол одоо эрдэм шинжилгээний ажил гэдэг бол чи ямар альбом төсөл төр байх чинь чухал биш чи юу хэвлүүлж ямар судалгаа гаргаж байгаа чинь чухал үү гэхгүй ийм юм юм үнэлэх хэрэгтэй. А мөс бол энд чиглэл рүү нэвтрээд 13 оноос хойш яваад чинь мөсийн одоо бүр бакалаврын оюутнууд хүртэл өгүүлж байна шүү дээ. Багш нэвлүүлээг байхад нөгөө түрүү миний яриад байгаа нөгөө сурхийн сэтгүүлүүд чинь тэгэхээр ийм орчинд карьер гэдгийг альбан тушаал мөнгө төрөг нэр хүнд гэдэг үүднээс нь биш бүтээмж гэдэг үүднээс нь хардаг орчинд л ийм бүтээлч юмнууд элдв ноу хау шинэ бүтээлүүд гардаг байхгүй юу? Манайхан одоо карьер ингээл одоо би бизнесийн удирдлага янз бүр ингээл одоо юу гэдэг тийм юм өмнө их сайн мэддэггүй. Гэхдээ ингээд
номын саман, номын дэлгүүр мэлгүүрээр ингээ яваа харж байгаад манайх энэ барууны сүрхий сүрхий компани SEO элдэв хүмүүсийн номыг маш их орчуулжээ. Үгүй би ганц хоёрын ингээд онгоц монгоцсон донгоцны буудал модалтай одоо жоохон ингээд цаг нөхцөөх маягаарч их юм уу? Эсвэл одоо үнэхээр Стив Джобс офсын тийм элдэв юм дээр харж байгаа гэх тийм онцгой юм учраас. Үгүй тэтэр ч гэсэн ийм юм хэлж байгаа шүү дээ. Чи альбом төшөөл ахиад ээ гэж хэлж байгаа юм уу? Эсвэл чи юм бүтээ гэж хэлж байгаа юм уу? Тэ? Манайх л нэг юм сонин альбом төшөөл ахихыг мөнгө төөрөхтэй байхыг 9-10 үнэтэй дугаар барихыг карьер гэж үзээд байгаа байхгүй юу? Энэ чинь бол одоо хатуугаар хэлэхэд эмгэнэ шүү дээ. Тэ? Тэ сүулдэг бүр солиороо би зөвхөн 9-10 үнэтэй дугаарт л хариулдаг гэдэг гэж яах шиг тэ? Бүр нэг ил ирва бүр яаж хүн тэнэгтэж болох вэ гэдгийг тойлор очиж байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр карьер гэдэг бол би бол бүтэмжл гэж хэлнэ. Чи тэг зүр жирийн доктор хувьд нь ч үйж болно, магистр хувьд нь ч үйж болно. За бүр юм шиг одоо компани пандер одоо илүү түгээмэл ертөнцийн дээр л та. Чи маркетингийн албаны зүгээр нэг ажилтан байж болно. Тэгтээ чиний гаргаад байгаа санаа маркетингийн албаны дараа эсвэл тэр захирал гүйцэтгэх захирлаас илүү байхыг л би бүтэмжтэй байхыг илүү гэдэг ч одоо тийм бүтэмжтэй байхыг үр дүндээ байхыг би бол карьер гэж хэлнэ. А миний карьер ч гэсэн тэгж яваа. Би яг л энэ утгаар нь үзэж карьерээ төлөвлөж болох ус шүү. Би одоо 10 жилийн дараа одоо юу гэдэг тийм альбом тушаалдаар очих нь өдр гэж бол би төрөөсөө бодож төлөвлөдөггүй. Эсвэл 10 жилийн дараа одоо гिच гिच бодтуул тээ. Тэ? Зяа дэмж гэдэг нь бол би одоо мөнгө альбом тушаалдаар бол тооцохгүй байгаа шүү. Аа. Ийм санаат. Аа, за тэгвэл та карьерээ ерөнхийдөө хэдэн жилээр төлөвлөдөг вэ? А би бол одоо яг ингээд маш олон хүмүүсийг харж ирсэн л да. А төлөвлөөд өдр бичсэн өдр те ингээд тэмдэглэлийн тэмдэгт өдртэй байдаг. А би бол тэгэдэггүй. Би бол ер нь төсөөлдөг, боддог. А энэ магадгүй сайн чанар биш байх. Гэтэ ягаад би ийм зуршилтай болсон гоо чам тайлбарлал ойлгохдоч магадгүй. Би аюу сүулт юм болсон. 13 байна уу 4 оноос хойш би тэмдэглэлийн тэмдэгт хэрэглэхэд болсон байхгүй юу. Тэрнээс өмнө бол ингээд бичээл үгс үггүй байдаг байсан. Гэтэ нэг зүйл анзаарагдсан. Зөвхөн би биш миний эргэн тойрны маш олон бичдэг гэрний ерөөсөө хэрэгжүүлдэггүйг нь анзаарсан л та. Шинэ жилийн дараа ч юм уу те шинэ сар эхлэхэд ч юм уу төрсөн өдрийнхөө дараа ч юм уу гой гой төлөв хүмүүс аюух бичдэм байлээ. Одоо миний анзаарч байгаа шүү. Одоо тэгдэг хүмүүс өндөө байгаа. Эсвэл нэгт өдөр ч юм уу те. Тэгчээ бичингүүтээ амар гой урам зориг өгөөд тэрнийхээ дагуу 2 хоног явж ясна болчд юм байлээ л те. За маш олон тийм карьерийн зөвлөгөө өгдөг юм өгдөг хүмүүс бол буучихгүй хөтлөөдэй зөвлөд юм байлээ. Хүчлээрээ тэдэр 1000 бичиж тэр ном нь хэдэн саяар зарагдсан ч хүн төрөлхтний магадгүй их юм биччихэд хэрэгжүүлдэггүй хэвээрээ байгаад байгаа бохоо. За энэ юу харуулж байгаа вэ? Тэгэхээр тэрвээ миний таамаглал үнэн болов те. Хүн төрөлхтний их юм гэдэг нь үнэн болов. Ич үр дүндээ арга биш байгаа бохоо. Энэ бол магадгүй тэр бестселлер номуудыг зарахад л ашигтай хуучныхын тоог явуулдаг сайхан хураа зөвлөгөөнүүдийн нэг байгаа бохоо. За ингэж би амар том бодоод юу гэж бодсон байх гэхээр а ерөнхий төлөвлөгөө өлдөв юм ч байж гин энэ чиний гол зүйл учраас чи батдахгүй шүү дээ. Заавал бичээд авах шаардлагагүй. За энэ дэ тулгуурлаж чи юу юу хийх юм тэрнтэй хөрөхийн тулд яах юм гэсэн хэдэн том том төсөөллүүд өлдөв юм а гаргаж ирэх гол баг нот чи гэсэн. Чиний гол одоо хөрөхэд байгаа зориуд байгаа юм чи одоо тэмэр гэж үздэг юм бол. Тэгэхээр тэр баг нотаа чи нэг нэгээр барих хэрэгтэй. А тэр чин ойрын 2 жилийнх юм уу 3 жилийнх юм уу 4 жилийнх юм уу тэр нь одоо мөн дээр өөр бах те. Тэгээ ингэж би төсөөлөд өөрөө юмдыг хий одоо юу гэдэг хийдэг гэхэрч одоо бичихгүй байгаа учраас хийдэг болохгүй байх л та одоо төлөвснийхөө дагуу одоо ингэж толгойд байгаа төлөвлөгөөнийхөө дагуу явдаг. А дунд нь жижиг сажиг өөрчлөлтүүд орох уу ордог. А ингэж үзэх юм бол хэрвээ чи надаас яг тодорхой хугацаа асуух юм бол миний ойрын төлөвлөгөө бол 6 орчим жилээр одоо миний карьер төлөвлөлт гэх юм ойрын төлөвлөгөө гэхээс илүү карьер төлөвлөлттэй чинь асуул. Тэр мэнь бол 6 7 жилээр л болж таарч байгаа байхгүй. Тэнгүүд би 14 оноос хойш төлөвлөж исэн юмнуудаа хийсэн үг гэхэд хоёр сүрхий бүтээн гэж бодож байсан хоёр багна хоёр том багна бол босгосон. Одоо надад дахиад бол дахиад нэг хоёр мөлдсөн байгаа байхгүй. А тэр хоёрт бол би дахиад нэг 5-6 жил хязгаарцуулж хүрэх ёстой. Одоо миний төлөвлөгөө бол
ийм л одоо магадгүй хүнд нэг хэрэг болохгүй гэх юм уу, бүтүүлэг нэг олонхын таашаадгүй нэг юм төлөвтэй юм шүү дээ би. Тийм аа, таас ажлын гараа хаанаас эхэлж ийв, ажлын туршлагын хадлаар суулцаа шүү дээ. За, би ер нь бол их олон газар ажилласан. Яг одоо энэ судалгаа багшийнхаа үүднээс шүтээст ажиллахаас гадна би мөст цагийн багшаар бас хэсэг ажилласан. Жил гараа. Сүүлд бас нэг семестр цагийн хичээл зааж байсан. Шинжлэх ухааны академид бас нэг 6 сар гэрээд ажилт хийж байсан. Ер нь Монголын нийгмийн ухааны том гэх юм уу, улсын тийм байгууллагууд бол одоо UBS-аас бусад нь бүгдэнд нь л ажилласан байна. Ийм төршлөг байна. Одоо хичээл заасан, судалгаа хийсэн. За, янз бүрийн байгууллагууд тийм гэрээтэй одоо тийм төрөөлсөн өөр тийм шинжилгээний биш хэрэглээний шинжтэй судалгаануудыг бол бас нэлээд хийсэн. Нүбийн төсөл дээр байж үзсэн, Азийн хөгжлийн банк, Америкийн Азийн сан, Дэлхийн банкных, Швейцарийн хөгжлийн агентлаг гэдэг энэ олон улсын байгууллагуудын янз бүрийн төсөл дээр бол ажиллаж байсан. За, бүр анх бол сургууль төсөлд бас нэг хувийн дунд сургууль хүртэл багшиж үзсэн. Тэгээд тэрний дараа бол бас хүмүүс сонирн байж магадгүй зочин судлаач гэж би. Гантны янз бүрийн судалгааны байгууллага сургуулиудад бол зочин судлаач хийж байсан. Жишээ нь одоо Дайн улсын Копенхаген их сургуулийн антропологийн тэнхим, Английн Кембриж их сургуулийн Монгол дотоод даа судлалын төв, за Америкийн Нью-Йорк их сургуулийн олон судлалын хүрээлэн, за тэгээд Австрийн шинжлэх ухааны академи нийгмийн антропологийн хүрээлэн гэдгээр ийм байгууллагуудад би одоо зочин судлаач хийж тодорхой хугацааг өнгөрөөж тэндээ судалгаа хийж, за тэгээд тэнд судалгаа хийснийхээ үр дүнд бас өгүүлэлүүд янз бүрийн юмруд бол гаргасан. Ийм л ажил хийжсэн да. За тэгээд нөгөө түрүү ярьсан карьер гэдгээ ажил албан тушаал биш, одоо бүтээмж гэдэг үүднээс нь харж ярэ гэх юм бол за дотоод болоод олон улсын сэтгүүлүүд төвлөсөн 10 гаруй судалгааны өгүүлэл байна. За тэгээд өөрөө бичсэн болон хамтарч бичсэн, тэгээд эрдактор гэж нэг ажил үүдтэй ном эрдакторлдаг штэ хяндаг тийм нийлүүлээд бас нэг 10-аад ном байна та дандаа антропологи. Тийм л ажил хийж. За, дахиад бас нэг асуулт нь болохоор яг хуу илүү таны одоо яг бас мэрэгчлэлтэй холбогдох юм болов гэж би бодож байна л та. Одоо нэг юм генерашнуд гэдээ яриад байна шүү дээ. Одоо бол ялангуяа Z, Alpha гэдэр гэж айгүйх яригдчих юм те. Millennial, X, Y гэл те. За, тэрний хувьд ер нь та ямар байр суурьтай, ямар үзэл бодолтой байдаг вэ? Яг түрүүн чи өдөр ярьдаг шиг эн чин бол яг л барууны нийгэмдэр тулгуурлаж гарч ирсэн ойлголтыг Монгол руу хуулж байгаа хэлбэр шүү дээ. Баруунд өөрийнхөө нийгмийг судлаад, за ингэж хуваая гээл нэг судлаад санал гаргасан. Тэ? Энд чинь бүх судлаачд нь чинь санал гаргасан юм биш шүү дээ. Нэг судлаад санал гаргангууд энэ жаах ингээд цаашаа төгсөн хүмүүс ингээд жоохон хөлийн зөвшөөрөмөр ихтэй болсон тийм үү. Яг л түрүүний миний хэлдэг шиг энийг зүр англилэн гэж ойлгох хэрэгтэй. Цэгцтэй болгож ойлгох гэж л тэр төргүү биднэрт алтан тусарч гисэн байсан шүү дээ. Ана 80 оных нь тэгдэв чи гэдэг ч юм уу те. 90 оных нь тэгж тоглоддог байсан, 80 оных нь тийм мэддэг байсан. Эний чинь л нэг юм гой нэр өгөөд тэг тэрийг нэг жоохон альбы өсчүүлэх гэж л оролдож байгаа хэлбэр шүү дээ. Хүн тэнгууд харин харамсалтай манайхын энийг хэрэглэхдээ бас л нөгөө ялхурлан гадуурх маягаараа хэрэглэх гээд байгаа юм шиг харагдаад байдаг шүү дээ. Надад бас энэ бол нийтийн мэдээлэл хэрэгсэл эдрийг харахад эн чинь хүмүүсийн хооронд нь үе үеэр нь ялхурлан гадуурхаж нэгийн сайн мөө нэтрий гэж хэлэх гэсэн биш. Чин зүгээр л ийм юм онцлогтой, ялгаатай, зөрүүтэй гэсэн нэг юм цэгцтэй ойлголт бүтээх гэж гаргаж ирсэн англи л хэвгүй. Нэгдүгээр тийм ийм санаа. Энийг ойлгох хэрэгтэй. Хүмүүс болохоор та нар ч одоо тийм ийм бүхэн биш шүү те. Тийм их хандлага бол гаргадаг, тийм пост мос бол би зөндөө харчихсан. Тэгдэг хүмүүс нь бол хэлээгүй шүү. Хоёр дахь нэг зүйл нь бол үнэхээр Монголыг монголчууд бид өөрсдөө хувь үеийг хэмтэлэх гэж байгаа бол бид өөрсдийнхөө нийгмийг судлаад ийм англил гарах хэрэгтэй. Манай Монголын нийгэм 100% тэр нийгэмтэй адилхан биш байхгүй юу? 100 битийл дийлэн хуваараа ч адилхан биш. А хүмүүс болохоор бид нар бүгдөө хотод амьдраад тань бүгдөө KFC идээд тань адилхан гэж бодож байгаа байхгүй юу? Үгүй шүү дээ. Адилхан биш юм зөндөө байгаа. Тэ?
трийг олж хараагүй, трийгээ судлаагүй байж шууд ингэж ерөнхийлцэтгээд байгаа байхгүй юу? Өвөө айтлах одоо ялгаахгүй бид нар сая гар өнтэй хоттой ялгаахгүй хоттой өвчтэй тийм болохоор бид нар айтлах. Тэгээд ингэ яач. Яг л түрүүний миний хэлээд байгаа шиг шууд сайхан болж аваад л ялтнаагаал нэг нэгэнд тийм шошгонааж шүү дээ. Тэгэл тэргүүрээ хэлчихвэл гоё юм уншдаг орчуулын модерн ийм юм болох гэдэг юм л гэсэн хөнгөн сэтгэлгээний илэрэл юм шиг надад санагддаг байхгүй. Тэгэхээр үнэхээр заавал англинаа Монгол тийм юм хэрэгтэй гэж үзэж байгаа бол бид нар өөрсдөө нийгмийг л яг үе үеэр судлах хэрэгтэй. Тэгээд үнэхээр тийм байх уугүй юм уу? Тэ? Тэрийг хэлэх хэрэгтэй. Энэ хамаагүй үр дүндээ байх. Тэгээд нөгөө өмнө хэлсэн санаагаа бас мартаж болохгүй. Энэ ялгуурлан гадуурх гэдэг юм уу? Нэг нэг дээр доорно гэсэн үүднээс гаргаж ирсэн нэр томьёо биш. Энэ зүгээр л англилийн буюу тэ? Системтэй ойлгосон. Ялгааг нь анзаарах гэсэн л юм нэр томьёо шүү гэдэг нь бас ахаа гадарлах хэрэгтэй. Саяхан бас нэг жижигхэн судалгаа хийрэн хийгдсэн байсан. Одоо жишээлбэл яг түрүүний одоо танаас асуусан асуултын дагуу СИКА гэдэг нэг судалгааны төвөөс хийсэн байсан. Яг бид нар яг энэ англилаар одоо монголчууд бид нар яг өөрсдийгөө оноохон зөв үү буруу юу яг энэ англи хэр тохиромжтой вэ гэдэг дээр судалгаа хийгдсэн байсан байхгүй. Тэгээд би уншичаад бас яг ингэж явал нэр арай ойлгомжтой юм байна да, арай төхүү юм байна да. Сэтэрхийн нөгөө нэг төрүүний нөгөө нэг таны хэлдэг тий. Тэр англи гэдгээс нь биш ингээ нөгөө дээр доор гэдгээс нь ингээ айгүй их тий. Яригадаад байгаа юм да гэж бас анзаарч ирсэн байхгүй. Ойлтой шүү дээ тэр чинь. Тийә. Энэ чиглэлээр магадгүй одоо сурах гэж байгаа. Эсвэл яг энэ чиглэлээр дүнгийн ажлын гараагаа эхэлж байгаа. Эсвэл одоо яг дүнгийн төгсөх гэж байгаа. Ийм залуучуудад хандж та юу зөвлөх вэ? За би бол ер нь хит хитэн яриан дээр яг энэ мэрэгжлийн чиглэлийн дагуу хүмүүст зөвлөгөө өгч байсан. Тэгтээ одоо антропологоор сурах гэсэн хүмүүс тандаж намайг зөвлөгөө хэлээч гэвэл би нэг хоёр зүйл дээр л жоохон ач холбогдол өгмөр байдаг л да. Нэгдүгürt англи хэлэг юу сан чухалчлах хэрэгтэй. Англи хэлгүйгээр зөвхөн антрополог биш үүж магадгүй шүү дээ. Бусад бүх мэрэгчлийн хүмүүс бид нар шинжлэх ухааны тийм мэдлэгт хүрч чадахгүй. Яг түрүүний ярьдаг шиг. Тэнгүүт бид нар ингээд хичнээн бидний агуу сайхан монгол хэл боловч энэ хэл маань юм хязгаарлагдмал мэдээлэл авдаг хэл байхгүй. Тэгээ мэдлэг авдаг те. Тэнгүүт бид нар чинь юу уншиж, юу харж, юу сонсч, тэргээрээ бид нар бүтэн шүү дээ. Тэгээд эргээд бидний юу ярих, хэлэх, юу хийх маань тодорхойлогдох байхгүй. Тэр уул нь болдог бол олон юм сураад цаа тий. Тэгээ тэргээрээ ингээд шинжлэх ухааны янз бүрийн юм уншдаг ингэж болох цайшгүй шаардлагатай. Ялангуяа антропологийн хувьд бол тэг хэрэгтэй тий. За хоёр дахь нэг чухал зүйл бол арай жоохон тийм оо практик биш. Санагдах тийм зүйл тэр нь бол ийм өөггүй тууштай байх тухай асуудал. Маш олон хүн мэрэгчлээ тэгээд дундаас нь хайдаг, сойлдог биш вэ нэ нэтрэ бүтггүй байх нэтрэ гэтэгдэг. Гэтэл нөгөө талд нь энэ мөн одоо би тэдэрэг буруутгах юм биш. Зөв одоо нэг гаргалгаа мөн. Гэтэл нөгөө талд тэр мэрэгжилтэй, тууштай, зүтгэлтэй ингэж байгаад амжилтанд юм төрсөн хүмүүс зөндөө байдаг хөөхгүй. Энийгээ бид нар анзаарах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол хит их миний сонирхол юу вэ гэж ингээл хайгаад яваад байх чимээг хит хийцүүлэх болохгүй чи маш их цаг хугацаа алдна маш их одоо юу гэдэг те боломж олцохноос хоцорно а тэгтээ ингээл муухурлал чадахгүй байгаа юм да зүтгээдэ гэж би хэлж байгаа юм шиг штэ ямар ч хүн өөрөө ер нь юу чаддаг вэ сонирхдаг вэ гэдэг гатралж ид үнэхээр тэр талын чигт байгаа мэрэгчл байгаа бол их олон юм бодохгүйгээр зүтгэхэд хүсээд байгаа тэр амжилт одоо юу байдیں۔ тэ хилдэв юм чинь бол ирэх бүрэн боломжтой. Өөр чадахгүй ч удаа юм чи хийгээд байгаа биш шүү дээ тэ. Гэтэл ерөнхийдөө ингэ чи чаддаг бол ингээд шийдээд заа зааш одоо ингэ зүтгээд өөрөө л дуусъя гэхэд бол хөвчл зүтгэлтэй байхад болдог гэдэг нь нэг эдисоны үг өдрөөд шүү дээ 99 юуны төрөөд гэдэг.
тэр чиний сонирхлын дагуу бол болох уу шүү дээ. Тэгээд ингээд антрополог гэдэг нэрийг сонгоод хурж ирсэн. Болмор шиг байвал яаж шалахгүй шалтгаанаас л бити бууж өгөл гэж хэлтээд байгаа байхгүй юу? Ийм хоёр зүйлийг л хэлмээр байна. Яамаш хэрлээ. Та ер нь сайн дурын ажил хийдэг үү? За сайн дурын ажил бол хийдэг. Гэхдээ миний сайн дурын ажил бол олон нийтийн гэдэг юм уу нөх олон хүний тодорхойлдог шал өөр тодорхойлттай. Өөрөөр хэлэх юм бол сайн дурын ажил гэдэг бол заавал нэг олон улсын байгууллага ч юм уу том компанид сайн дурын ажилтан хийх ч юм уу эсвэл том нэг сайн үлсээ аянд хамрагдах тухай биш ээ гэж би ойлгодог байхгүй юу? Чи сайн дурын ажил хийх гэж байгаа гэвэл заавал аль нэг дотмон дараал арц дараах ч юм уу те эсвэл нүү ЮНЕСКО-д дагах ажилтай хийх ч юм уу эсвэл нэг том хүмүүнлэгийн байгууллагын төсөлд ажиллах шаардлагагүй. За хүмүүс маш их ин гэж боддог юм шиг надад санагдсан. Яг л ингээ хүүхдүүдтэй би ингээд сургуулийн аппликейшн дээр бөгөлж явахт нь хамт ажиллахад сайн дурын ажил би хийж байгаагүй штэ гэдэг. Гэтэл үгүй ээ сайн дурын ажил гэдэг чинь бол юу ч байж болно. Үндсэн ажлынхаа хажуугаар хийж байгаа ажил байж болно. Нэг хүүхдийг чинь ном уншихад нь хамт уншаад энэ ингэж яах гэдэг гэж тайлбарлах хүртэл магадгүй сайн дурын ажил واخгүй юу? Тэгэхээр энэ үднээс нь л ойлгох хэрэгтэй чинь би одоо тэр влог хийж байна те хүүхдүүдэд ингээд зөвлөгөө өгч яах гэдэг бол сайн дурын ажил. Тэр би бол одоо сайн дурын ажил өөрөө хийж байгаа гэж тооцож байгаа واخгүй юу? Юуж тодорхойлохоос чинь сайн дурын ажил гэдэг хутгуун чинь гарч ирнэ. Тийм учраас заавал нэг томор бодлогоор те хүн хэрэгтэй үр дүнтэй юм ажил хийж байгаа тэр зүйлүүдийг бас тооцож явах хэрэгтэй шүү л гэж хэлээд байгаа юм. Тийм. Хамгийн сүүлд болохоор энэ манаа нэг асуултны төгсвөл байдгүй юм. Гэтэ би хүмүүсээс шууд асуувал илүү амар юм болов уу гэж боддог байхгүй юу? Тийм болохоор за мартагдсан Монгол үг гэдэг юм асуулт. Гэтэ мартагдсан гэхээс илүүтэйгээр бид нар яг нэг юм хэрэглээ ерөнхийдөө ашиглахаа болж гэнэ үү даа л гэж ерөнхийдөө хараад байгаа юм. Нэг юм хуучны эмээ өвгөөс сонсч ирсэн нэг юм гоё үгнүүд байдаг шүү дээ. Бид нэг одоо загнахтаа, зандрахтаа, баярлахт нь одоо жишээлбэл нэг урамшуулахтаа хүртэл ингэ хэлж ирсэн үгэн хүртэл ингэ ухаарлах арилсан нэнд үгнүүд байдаг шүү дээ. Магадгүй өөрийнх нь сэтгэл зүрхэнд үлдсэн тийм үг байвал хуалцаа чи ямар утгатай үг байсан бэ? Тэг би бол шинэ өвөө эмээтэйг өссөн хөлтэй. Тэр хөөгөөд бол харьцангуй их сонсч ирсэн л байх хэвээр. Ер нь бол манай эмээ их тийм зүр үгээр ярьж хүнийг одоо загнадаг, сургамжилдаг хүн байсан. Одоо бол яг одоо чамаг яг наа асуултаж асуунгууд надад орж ирж байгаа үг нь ууж идэхтэй уур гэмөр, өргшаа гişхтэй ургаа хад гэдэг үг багхгүй. Тэгээ зүр үг шүү дээ. Тон сургуулийн сургуучдаар ч байдаг баг. Тэгээ тэрний яаж байгаа гэхээр жоохон юм юм хийгээл тэгэхээр хоош суучтай бид нар ингэ залхуураад тэгэхээр одоо сургамжил шилдэг байсан л да. Яг ингээд одоо чиний асуусан тэр мартагдсан тийм нандоо гэхээсээ илүү гэдсэн санаанд нэг төхөхгүй баг. Гэхдээ одоо ингээд нэг чи асуусан учраас би хариулахад бол яг одоо санаанд орж ирж байгаа нь энэ л байна л да. Одоо гүц тариулдаггүй би сайн мэдхгүй байна. Яа тэгээд өнөөдөр урилгыг хүлээн авч цаг цаваа гарган оролцсон танд маш их баярлалаа. Ингээд өнөөдрийн дугаарт маань Шүтээсийн хүмүүнлэгийн танхимын багш Мөнх Эрдэнэ оролцлоо. Мөн та бүхэн энэ дугаар таалагдсан бол тээ. YouTube channel subscribe дараарай. Page-д мань лайк дараарай. Share-ийгээ бусдад түгээгээрэй. Мөн Мөнх Эрдэнэ багштай холбоотой дөрөвний миний ярьсан нөгөө YouTube channel-ыг заавар сонирхоорой гэж зөвлөмөр байна. Rock and Roll гэдэг доор линкээ нь оруулчин. Тэгэхээр та бүхэн холбоотой мэдээллүүдийг бас үзэж судалж байгаарэ. За тэгээд танд маш их баярлалаа гэж хэлмээр. За их баярлалаа. Урьсан тохиоллоо. Ажлаа амжилт хүсье.